чүрээгүй залуу хүн байгаа. Хариуцлагатай албан тушаалд Монгол Ардын нам бас итгэл хүлээлгэж нэр дэвшүүлж байгаа явдлыг бол бас талархан дэмжиж байна. Залуу хүнд 70 оно байна. Энийг ойлгож байгаа. Тэгэхээр залуу хүн бол төгс төгөлдөр хүн гэж байхгүй тийм учраас алдаагаа засаад санаачлагтай ажиллаж чадах юм бол төрийн ажлыг хинээс дутуугүй урагшлуулж хийж чадна гэдэгт би итгэлтэй байгаа. Ягаад гэхээр баяр цогт хийж чаддгаас учраас та чаднаа. Тэгээд мөн хотод хандаж хэдэн зүйлийг хэлье. Захиргааны шинтгэлийн асуудал 2000-аад оны эхэн үед 2002 он ирээд оны сүүлчээр Шинэ Зеландийн загвараар захиргааны реформыг Монгол улс нь хийсэн байгаа. Сая өнгөрсөн парламентын үед захиргааны ерөнхий хууль, за 2004 оны үед захиргааны хэрхэн шийдвэрлэх тухай хууль гээд захиргааг процессжуулах чиглэлд чухал хуулиудыг батлан гаргасан. Хэрэгжлэх газрын дарга гэдэг бол сайд гэдэг бол өөрөө захиргааг хуулийн дагуу удирдан чиглүүлэх, засгийн газар улсын хурлын хоорондын харьцааг хуулийн хүрээнд зөв барьж яах, засгийн газар орон нутгийн хоорондын ажлын үйлдэл холбоо хангаж яах, салбар хоорондын координацыг зөв хийх гээд засгийн газрын хэрэгжлэх газрын даргын үүрэгт ажиллавал нилээдгүй их байгаа. Онцгой анхаараарай. Наад сайд нар чинь томлогдсоныхоо маргаашаас өөрийгөө хаан болчихлоо гэж андуурна шүү. Ер нь энэ Монгол хүний нэг араншин байдгийг сайд болоод очоод яамаа самарч эхэлдэг. Бүх газрын дарга нараа ажиллаа өгөөд даад хэд чинь самарна, би мэд чинь. Төрийн нарийн ажиллаа өгөөд даад хэд чинь шахана, би мэд чинь. Хэрэг эрхлэх газрын дарга ноён нуруутай байхгүй бол наад хэдэн сайд нар чинь маргаашнаас эхлээд төрийг самарна шүү. Яам томгийн газруудад хамгийн өндөр боловсролтой хүмүүс нь газрын дарга нар, төрийн нарийн бичгийн дарга нар байдаг, элчийн дарга нар. Хамгийн хоосон толгойтой хүмүүс нь ер нь явж явж сайд нар байдаг шүү дээ. Тэгэхээр хэрэглэх газрын дарга өөрөө наад хэдэн сайд нараа зөв бурамтгалж, зөв чиглүүлж, зөв удирдахгүй бол наад төрийн ажлыг чинь самарч өгнө шүү. Би орж ирж байгаа сайд нарыг чинь хараад мэдээж тулхтай хэд хэдэн сайд байна. Шинээр орж ирж байгаа хэдэн сайд нар байгаа, төрийн ажлын дуршлахгүй, зөвхөн бизнесийн дуршлахтай нөхдүүд байгаа. Ялангуяа тэр бизнесийн мөнгө удаж явдаг хэдэн нөхдүүдээ сайн хязгаарлаарай гэж би мөнх хотаргад хэлмээр байна. Өнгөрсөн парламентын үед та бид хамтдаа баталж чадсан хамгийн чухал хууль бол доктортой хөгжлийн бодлого 2030 гэж бодлого байгаа. Энэ бодлогоол барьж яваарай. Битгий баруун зүүн тишээ налаад гултчаад замаасаа төөрөөд хадуураад байгаарэ. Хоёр том нам хамтраад 2030 он хүртэл бодлого гаргасан шүү. Тэгэхээр хэрэглэх газрын дарга энэ бодлогоо бариад хэдэн сайд нараа зөв чиглүүлээд явах юм бол Монгол төрийг зөв удирдах чаднаа гэж хэлмээр байна. Тэгээд залуу хүн хэрэгслэх газрын даргаар томилогдож байгаа явдалд талархаж байна. Танд ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. За, Батсандын гишүүн санал үг хэллээ.